За авд өгч. Үу тэгэхгүй. Яасан бэ эмээ? За дэлхий сүрцэн юм шиг үндэ авилтыг. Үу яах вэ? Яана ямар сонин юм бэ? Хөлтөө биш. Өглөөний мэнд нартай ч юм уу сартай ч юм уу өдөр намайг үзэх гээд ороод ирэв дээ. Өнөөдөр би бүтэн өдөр аав болж үзнэ, маш ингээд нялх хүүхэд манай гэрт ирнэ, 7 сартай хүүхдээ нүү дөнгөж төрсэн хүүхдээ харахад хэр эдийн хэцүү эд юм уу яадын эдийн гэдгийг яг өөрийн биеэр мах цусаараа мэдрэх гээд ингээд дуудсан байгаа. Өнөөдөр би нэг өдөр аав болж үзэх нэ. Манай хүүхэд ирнэ гээд амхандаа л гэрээ аймар цэвэрлсэн. Тэгээ одоо өөрийгөө цэвэрлэх хэрэгтэй, шүдээ угаах хэрэгтэй. Тэгэхгүй бол муухай өмхий амтай ээжиж хүүхэд мүхэд мүсэд иж болохгүй байх. Тэгээ гэр орон морон гэж үнэхээр аймар цэвэрхэн байгаа. Одоо хүүхэд манай гэрийн шалаар мүлхэнэ штэ. Шүдээ угаая гэж байж байсан чинь манай хүүхэд ирчихлээ. Яасан бэ? Тэгээ ирээ шууд уйлах гэдэг юм. Үүй. Үүй яаш вэ? Үү нааши. Үе, энд хаясан одоо юу хийгээд байгаа юм болоо? Энэ одоо юу юм болоо аманд байгаа юм нь? Яг надад бичлэг өнөөдөр хийнэ гэж байх уу? Ямар ч нэг ундаа бариулчихлаа. Сайн уу гэрээ. Сайн уу гэрээ. Миний хүү аа. Буграарай. За тэгэхээр энэ бол өнөөдөр миний хүүхэд болох гэж байгаа Бондоло гэдэг хүүхэд. Өөрөө Бондоло гэдэг нэрэндээ айгүй дуртай, тийм ээ? Юу гинэ? Дуртай гинэ? Би дургүй штэ. Одоо манай хүүхэд хоолоо идээгүй байгаа, витаминаа уугаагүй байгаа, идсэн юм гэх юм бол зөвхөн мөөмөл идсэн гэсэн тэгээ бүгдээрээ гарч өдөрт хэрэглэх памперс бол хэрэглэгдэхүүнээ авахаар гарцгаая. Тэгээ одоо ойлгохгүй, одоо л надад дассан, сая эхлээд ирээ жоохон бишүүрхсэн. Хөөе. Яагаад авиа гаргахгүй байгаа юм бол? Хөөе, уйлаарай. Хөөе, уйлаарай. Би та нарт яахаар инээдгийг нь харуулах уу? Энэ удаагийн бичлэгэн дээр маань болохоор Ондоо брэнд маань хамтран ажиллаж байгаа. Та бүхэндээ би Ондоо брендийн ондоо урамшууллыг танилцуулъя. За тэгэхээр үзэгчид минь та нар 15 мянган төгрөгөөр хэдэн гигабайт дата худалдаж авч чадах вэ? За миний санаж байгаагаар болохоор би нэг 15 мянган төгрөгтэй байх юм бол 15 юм уу 20, за дээд нь л 20 гигабайт дата худалдаж авч чадна шүү дээ. Гэтэл ондоо дээр аймар солиотой багц гарч ирж заяа. Тэр багц нь болохоор бүх сүлжээндээ үнэгүй ярьдаг, бүх сүлжээнд лөө мессеж бичдэг тэгсний дээрээс нь бүр 100 гигабайт дататай гэсэн. My God, 15 мянган төгрөгөөр ярьчдаг, мессеж бичдэг 100 гигабайт дата. Мөнгөө бараг 3 4 5 дахин хэмнээд байгаа юм шүү дээ. Ондоогоос ийм гоё багц гаргасныг та нар ингээд ойр дотныхоо найз майздаа хэлээд цугтаа хэрэглээрээ, ганцаараа битгий булагнаарай. Тэгээ ондоогийн сайт ч юм уу аппликейшн руу нь ороод та нар хэрэглээд үзээрэй, амжилт хүсье. Нэг ээж аав нь толгооноосоо дарж олдгоо гэдэг өстэй тий. Тэгээд толгооноос малгай өмсчлөө. За одоо би хүүхдээ хувцаслаад гарах гэж байна. Миний хүү наадахаа тавиарай. За авд өгч. За өгөөрэй. Өгөөч. За аваач тээ тэгээд. Одоо хувцас өмсөөд манай хүүхэд гар салхилах гэж байна. За миний хүүхэд өмсөөрэй. За нэг өмсчих. За. Өө ёстой мундаг. Өө чи бүр яг тайсууны хүүхэд шүү заа юу. За мундаг. Өө за авъя авъя. Мэ мэ мэ. За аваарай. За босъё босъё. За босъё. Өө за босъё босъё босъё. Өө яасан хэцүү. Та нар өдөр болгон ингэж хувцасладаг юм уу? Ямар хэцүү юм бэ? За миний хүүхэд өмсөе. За хөөе. За дэлхий сүрцэн юм шиг үндэ авилтыг. А за ёо шууд стресс. Яач яагаад ингэж уйлаад байгаа юм болоо? Энэ одоо яаж дугаалах вэ? Энэ шал худлаа нулимс гоожихгүй шин. Хүүхдээ аваад хүнсээ цуглуулахаар гарч байна. Манай хүүхэд одоохондоо бол томоотой байна. Хүү энэ хөл нь яагаад байгаа юм бэ нараа? Хөө ямар сонин. Би бас ингээ хөлөө ингээд явмаар ах юм. Юу вэ? Бичлэг хийгээд байгаа юм уу? Би одоо хаашаа явж байгаа юм болоо? Юу вэ? Хаачих гэж байгаа юм бэ? Ямар муухай тэвэрдэг юм бэ? Гоё тэврээч. Тэр их энэ хөөрхөн байна. За үнэ л. Миний хүү хөөрхөн байна. Одоо ингээд том болоо чи миний блогноос өөрийгөө үзээрэй за. Яа аймар ядарч байна. Хүүхэдтэй байх хэвээр үнэн хэцүү байд юм байна. Бурхан минь. Хөлөө саваа. Яа энэ хүүхэд нь жаргалтай би гунигтай л явж байна да хүмүүс минь. Манай хүүхэд инээгээд сонсож гин үү? гэдэг. Нэг юм алхааны темп хүртэл аймар удаашрдаг юм байна. Би бол нэг иймэрхүү л болчоод байна. Жоохон ийм юм мууг нь алхдаг байсан. Одоо больчихжээ. Аймар хэцүү байна. 220к-гаас энэ хүртэл хүүхэд үргэж ирлээ. Аймар хэцүү байд юм байна. Хөөе тэрэгэн дээр суулгаж олон ёстой тий. За хүүхдээ суулгачих юм. Өө тэрэг нь хөдлөөд яасан хэцүү юм бэ? Йой. Аль суучаач. За би За ороорой миний хүүхдээ. Йой за. Хэцүү байна. Одоо хувцсыг нь жоохон нимгэлж. За. За. Памперс аяда. Ёйда. Юу вэ? Хаана ороод ирэв? Энэ одоо юу вэ? Ямар их юмнууд вэ? Хүмүүсээ намайг ойлгоорой, би өмнө аав байж үзээгүй шүү. <laughs> Тийм болохоор алдаа дутагдал их л байгаа. Гэхдээ намайг битгий ад үзээрэй. Нойр нь үрчижээ нараа ярваацсан. Тэгээд намайг унтуулаач. Ядраад байна штэ. Йоо. За ямаас өнөөдөр хэрэглэх бүх юмнуудыг худалдаж авлаа. Одоо бүгдээрээ тооцоогоо хийгээд хүүхдээ аваад гэр лүүгээ харьцгаая. Эцэст нь нэг юм гэр лүүгээ одоо харж ин дөө би. Юу энэ ч тэр задарт юм сог. Юу вэ? Сог авсан юм уу? Хурдан өгөөч. Оо маа болтой. Йоо энэ ч тийм аймар. Халбаг багтахгүй шүү дээ. За мэ. Гогой нөө. Яасан бэ мэ? Йоо. За за за. Тэг өөрөө өнхөрч унтчаад уйлаад байх юм. Яагаад сок өгөхөөр уурлаад байгаа юм бол? Үгүй байх шиг байна. Йоо. Яах ёстой юм бэ? Мэ мэ. За мэ. Юу чи хурдан хурдан л өгмөр юм бэ. Тэгвэл ойлгохгүй юм байна. Удаагаад исэн юм те би. За за. Одоо энэ хүүхдийн учрыг ойлгож шүү. За мэ. За одоо унтуулъя дөө. Гадаа гоё агаар сайхан. Бүэ бүэ бүэ. Бүэ бүэ бүэ. Бүэ энэ ч унтахгүй шүү дээ. За оръё оръё. Манай хүүхэд одоо унтах чинь тэгээд ээжийнхээ мөөмийг идэж чинь. Би бол угаасаа унтуулж мунтуулж бол угаасаа чадахгүй мэн үү. Миний чаддаг зүйл биш вэ. Тийм болохоор ингээд түрдээ хүүхдээс эртэл түр баяртай. За хүүхэд маань унтчихлаа. Ямар хөөрхөн. За манай хүүхэд маань сэрчлээ. Одоо ингээд сэрбүүгүй ингээд хайруулын таваг бариад л тоглоог юм. Йоо яасан ч хөдөлгөөнтэй юм дээ. За памперсаа солиё. Мэ хайруулын таваг аваа мэ. Боош хотон биш дээ. Яана ямар сонин юм бэ хөлтөн биш. Хөөе юу ээ чи хайж гээд байгаа юм бэ? Байж л да. Байж байгаа чи. Бондолоо. Байж. Энэ өмд нь таардаггүй юм шүү. Таарлгүй яах вэ? Танад таарад л ирсэн юм да. Ирээд багчмааргүй. За миний хүүхэд одоо витамин ууя. Доош нь оруул. Тэр яах юм шахах юм уу? Тэнгүүт ингээ гоожино за юу. Тэгээ гоожих нь дөхөнгүүт нь ам руу нь хийнэ тэгэхгүй бол амжихгүй шүү. Халбан дээр. Хүүшээ, хэн надад юу өгөх гээд байна? Хүүе, болиоч ээ, юу юм бэ? Үу ээ тэгэхгүй. Аа. Үгүй, Мэ үгүй. хоёр. Авраарай. Өө тэр дээр нь гоожчихлоо. Мэ. За болцсон уу? Үу яана за. Тэ ам руу нь орсон л бол яах вэ? Йоо ямар ааштай болцсон юм бэ? Мөөмийн нөхөө. Аав нар угаасаа ингэж мөөм өгөө. Мөөм идэх гээд байгаа юм шүү. Манай хүүхэд одоо 3 дахь унтаж байна. Өнөөдөр аймар их унтаад байна. Хүүхэд унтахаар амрах зав гардаг юм байна. Хүүхэд сэрүүн үед бол тогтмол хөдөлгөөн хийдэг юм байна. За манай хүүхэд ингээд сэрсэн. Соко идэж чинь ингээд өөрөө сайхан бариад л идчихдэг юм байна өө тийм. Одоо гэс бантангийн нээж өгөхөөс хүүхэдтэй. Хүүхэдтэй байхаар өглөөний цайгаа 5 цаг 56 минутанд уулаа. Тэгээд дөнгөж сая өглөөний цайгаа уулаа. Ёстой үнэхээр ээжүүд чинь өглөөний цай мэй гэж мэддэггүй юм байна. Тийм ээ миний хүүхдээ. Хэн мэдэх үү дээ, хэн мэдэх үү. Яа, хүүхэд асарна гэдэг чинь үнэхээр хэцүү юм байна. Мөөмийн мөөм идэх гээд байгаа юм шүү дээ найзаа. Тэр хилээ эцтэй. Юуж бандгаа хий. Бандаа. Хөөе. Намайг хоол хийжсэн чи наашаа хүрээд ирсэн байх юм. Үү, наашийн хэлэх юм чаа. Ваа, босох гэдэг юм уу? За. Йоо, аймар ядардаг юм байна хүүхэдтэй байхаар. Та нар яаж хүүхэдтэй болоод тэрийгээ бүр тийм том болтол нь өсгөөд идэв юм. Би нэг өдөр болоод ядарч байна. Аваа би том болж байна. Ачаа хариулахаар өндөр болж байна. Амар зөндөлгөн ухаан чадал ашиг болохоор өсөж байна. За, саяжингаа мөлхөж байгаад одоо ингээд манай хүүхэд гэр лүүгээ ирлээ гинэ. Баяртай бондолоо. За, ээж дээр очиж.